Дэлхийн боловсролд хүрэх таны гарц Неон өдөв боловсролын төв. Австралид би сурья гэд дэлхийд хайлаа өөрийнхөө одоо нэг зорилготой тааруулаад тэгэхэд одоо нэг асуудал гарч ирж байгаа. Тэгээ визний асуудал. Австралийн визний гаргалт ер нь ямар хуу шаттай яаж явагддаг вэ? Ер нь хэрхэн бэлдэх вэ? Шаардлагын хувьд ямар шаардлага тавьдаг юм болов? Одоо бид нар өмнөх видеогоор бол нэг Австрал сурцах ийм чиглэл байна гэж ярьсан шүү дээ. Одоо болохоор сургууль тэнцгээс бараг илүү чухал виз байгаа. Ингээ хүн ингээд аялцсан оноог авчин өөрийнхөө голч оноог үзүүлж материалаа бэлтчин ингээд аль биесний агентлагаар дамжуулаад агентлаг гэдэг юу юм хэрэг Австралийн боловсролын систем ялгаатай. Зарим өөр орны боловсролын системээр ажилладаг хүмүүс энийг ойлгодгүй, мэддэггүй хүмүүс аюух байдаг байхгүй юу? Австралийн аль биесний агентлаг гэдгийн сургалтын албаны ажлыг л хийж байгаа гэсэн. Тухайн сургууль дээр чин сэтгэлээсээ, чин зорилгоосоо сурах гэж байгаа тэр хүнийг олоод тэр сургуультанд тэнцвүүлээд визэнд тусалцаа үзүүлж байгаа энэ байгууллагыг аль биесний агентлаг гэдэг байгаа байхгүй юу? Тэгхгүйгээр ингээд сайн дураараа чиний хийж чадах зүйлийг би хажуунаас нь туслахыг бол бусад орн дээр бол хийж өгч болдог. Гэхдээ Австралийн аль биесний агентлаг гэдэг тийм ялгаатай гэсэн. Тэр сургалтын албаны үйл ажиллагаа төлөөлж хийж байгаа газрууд гэсэн утгаараа ялгаатай. Тэгэхээр энэ газруудаас бид ингээд зөвлөгөө өгөөд шүү дээ. Аль биесний үйл ажиллагаа явуулж байгаа болохоор аль биесний агентлагаар явуулж байгаа газраас дамжуулаад сургууль тэнцэх бол боломжийн амархан гэсэн үг. Харьцангуй гайгүй бид ингээ хэлний оноог үнийг бол авахгүй шүү дээ. Анханасаа хэлний дэдэн оноо аваад ирээгээ явуулчихна. Хэлний оноог авчих юм бол бакалаврын одоо магистрийн дипломын голчийг нь хараад тэнцэх боломжгүй нь хэлээд өгчин. Бид нар ингээ анхдагч ингээ материалуудыг шалгаад өгчих болохоор сургууль тэнцэх тал дээр бол санаа зовоод байх юм ер нь байхгүй. Хамгийн их санаа зовх зүйл нь виз. Энийг хүмүүс марчаад идэх сургуультай тэнцэл болчлаа гэж бодоод байдаг. Виз гэдэг чинь хамгийн одоо эцсийн шалгуур нь тэр байгаа. Ямар ч орн дээр адилхан, Америк дээр ч адилхан, Канада дээр ч адилхан, Англи дээр ч адилхан виз бол хамгийн чанга. Сургуулаасаа илүү чанга. Тэгэхээр визэндээ илүү хүч холбогдол өгч материалаа бэлтгэх хэрэгтэй. Тэгэхээр сургууль тэнцэхдээ бид нар бол дипломо, IELTS-ийн оноогоо энэ төр бэлтжиж байгаа. Тэгэхээр сургуулийн талтай холбоотой энэ төр санаа зовх хэрэг байхгүй. Бакалаврын түвшин дээр нэмэлт нэг оноо орж ирдэг нөгөө SAT-ийн оноо. Манай улсын 10 жил төгссөн хүмүүс бакалаврын шууд тэнцэх боломжтой. Хэрвээ тийм оноо байхгүй байх юм бол Монголын одоо их сургууль бэлсэж ороод нэгдүгээр курсээ төгссөн байж фаундейшн хөтөлбөр гэдэг байгаа. Тэн дээр заавал сурахгүйгээр бакалаврын шууд бэлсэж орох юм боломж бас нэгддэг. Эсвэл өөрсдийнх нь дипломын хөтөлбөрт нь сурчаад тэгээ бакалаврт нь шилжих гэдэг юм олон төрлийн замаар бакалавр тэрвээ сурах чиглэл юм ялгаатай юм гарцууд энэ төр байгаа. Визэн дээр дараагийн том асуудал гарч ирсэн санхүүгийн баталгаа гарч ирнэ. Тэгэхээр энийг бол эртнээс л бэлтгэхгүй бол ингээд эхлээ бүх IELTS-ийн оноо энэ материалуудыг бэлдэж явж байгаа. За одоо визэнд оръё гэж санхүүгөө бэлтдэг гэж байхгүй. Ирээдүйд би юу н англи хэлтэй юм виз чангатай оронд сурах гэсэн зорилготой байх юм бол өнөөдрөөс л санхүүгийн баталгаа бэлтэнэ гэсэн. Тэгэхээр санхүүгийн баталгааны агуулга, зорилго нь юу юм бэ гэхээр тэр оронд очоод бүтэн 1 жил хамгийн багадаа ажил дүрл эрхлэхгүй байлаа гэж ботход өөрийнхөө амьдралын зардлыг төлөх чадамжтай гэдгийг харуулж байгаа гэсэн. Тэр эхлээд хүн 1 жилдээ очингуудаа ажил энэ төр хийгээд явах боломж гарахгүй байж магадгүй шүү дээ. Ялангуяа хэлний бэлтгэлээр энэ төр очиж байгаа хүмүүс төр ихэнх шаарсан сургалтын төлбөрийг төлөөд, эрүүл мэндийн даатгалаа төлөөд, тэгээд үлдсэн амьдралын зардлаа төлөх тэр чадамж. Одоо ойролцоогоор 30 мянган австрал доллар буюу бараг 70-80 сая төгрөг хадгаламжаар үзүүлнэ. Гэхдээ энэ хадгаламж чинь гинт түнээс зээлээд авсан мөнгө гэж болохгүй. Хамгийн сүүлийн үеийн 6 сарын баталгаа үзнэ. Гүйлгээний хуулга үзнэ. За тэгээд орлогын их усрыг баталгаажуулна. Цалингаас суглуулсан орлого юм уу, бизнесээс суглуулсан орлого юм уу, эсвэл үйл хөдлөх хөрөнгөө борлуулсан орлого юм уу? Бүх зүйлийг баталгаат орчуулгаар оруулаад, тайлагнаад ингэж чиний яг хөрөнгө гэдгийг баталдаг энэ зүйл гарч ирж байгаа. За яг хадгаламж байхгүй бол орлогоороос батлах арга байдаг. Бизнесийн үйл ажиллагааны орлогоор ямар ч бизнес эрхэлдэг байж болно. Тэрийгээ ер нь бол жилийн 150 сая төгрөгийн орлого ороод ирсэн бизнес байх юм бол түүгээрээ хүүхдээ ч юм уу те батлан дагаад ингээ явуулах бас санхүүгийн баталгааны боломж байдаг. За тэгэхээр үндсэн мөнгөнд дүнгийн ингээ үзүүлчихлээ шүү дээ. Үүний цаана бас юу гарч ирэх вэ гэдгээр бусад хөрөнгүүд орчин. Байр, газар, машин гэд бусад ямар төрлийн хөрөнгөтэй гэдгээ анханасаа ингээ бүрдүүлээд явцсан байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бүх хөрөнгө юу гэдэг эргэж ирэх баталгаа гэдэг. Хүн ер нь эргэж ирэхдээ хөрөнгөнээр ирдэг, үр хүүхэд дээр ирдэг. Эсвэл нэг тийм улс төрийн ч юм уу те албан байгууллагын карьерийн нэр хүнд дээр буцаж ирдэг гэдэг үндсэн иймэрхүү нэг шалтгаанууд байгаа гэсэн. Тэгэхээр буцаж ирэх баталгаа гэдэг дээр хөрөнгө мөнгө орчиж байгаа байхгүй юу? Тэр энэ шалтгаануудыг баталгааны тулд визний шаардлага өндөртэй орнууд дээр санхүүгийн хамаг тайлан тооцоогоо үзүүлээд ингэх ийм шаардлагуудыг тэгжээж виз амжилттай гардаг. Энийг үзүүлэхгүйгээр ер нь ихэнх виз татгалзаад байгаа шалтгаан санхүүгийн баталгаа хангалттай биш байна гэж ингэ татгалзаад байгаа гэсэн. Тэгэхээр маш их мөнгөнд дүнгийн яригадаад байна шүү дээ. Тэгээд энийг төлөх чадваргүй хүмүүс яах вэ гэдэг асуулт тэгэхээр тэтгэлэг рүү л орчдөг. Тэгээд тэтгэлэг яах вэ гэхээр би түрүү хэлдэг. Бүтэн тэтгэлэг сонирхож байгаа хүн судалгаа руу л орчдөг. Тэгэхээр ерөөсөө ингээд тэтгэлгээр л авах болохгүй байна гэдэг одоо манай төгсөгч нар те би өөрөө ч тийм байсан. Тэгэхээр тийм хүмүүс өөрсдөө ингээ анханасаа тэтгэлэг бэлтгэхийн тулд мэрэгжлээ зөв сонгох нь байна, чиглэлээ зөв сонгох нь байна, анханасаа судалгаа руу орох нь байна, судалгааны туршлага хоригдлуулах нь байна, судалгааны тэтгэлэгт өөрийгөө бэлтгэх нь байна те. Энэ олон зүйлүүдийг бэлтээ явуучих юм бол яг виз гарахад тэтгэлгийн материалаа үзүүлэл болов. Би одоо өөрөө виз авч байхдаа тэтгэлгийн материалаа үзүүлэл болцсон.
Ерөөсөө өөр тийм хөрөнгө босод юм ерөөсөө үзүүлэхгүй. Санхүүгийн баталгаа тэтгэлэг гээл сургуулийн ийм тэтгэлэг байна гэж үзүүлээл тэгэл ерөөс 7 хоногийн дотор хариу гарчиж байгаа байхгүй. Тэгэхээр санхүүгийн баталгаагаа бэлдэж чадахгүй гэдэг юм бол эртнээс бакалавр байхаас л судалгаанд өөрийгөө бэлдээл болоо гэсэн. Тэгэхээр бүх хүнд гарч байгаа. Өөрөө хичээж чадах юм бол виз гаргалтын дээр санаа зовох шаардлагагүй. Санхүү мөнгөө ингээд зохицуулах юм аргууд байгаа. Тэгэхээр энэ аргуудыг бол бид нар хаасайг ингээд яриад байна шүү дээ. Тэгэхээр хин хаана хэрэгтэй юм ярьж ин тэрийг сонсоод өөртөө хэрэгтэй зүйл хэлээд байх юм бол виз чанга байсан ч авах боломжтой гэсэн үг. За ингээ виза гаргуулаад за шалгуураа давлаа. Сурангаа ажиллах боломж, мархуу боломжтой гэдэг бол Австрал бол яагаад нэг дэлхийн нийтрээр зориод байгаа юм гэхээр ажиллах хэрэгтэй шүү дээ. Албан ёсоор оюутан 24 цагийн 7 хоногт ажиллах хэрэгтэй. Гэр бүлийн хүн нас ажиллах хэрэгтэй. Бүгдээрээ л ингээд ажиллах хэрэгтэй очоо. Тийм өндөр төлбөртэй газар ажил эрхлэхгүйгээр ингээд сурна гэдэг бол бас боломжгүй. Тэгэхээр ерөөсөө л монголчууд бөөнөрөө очлоо, эхнэр нөхөргөө хүүхдгүү бөөнөрөө л ингээд ажил хийгээл явдаг гэсэн. Тэр нь хуулийн дагуу хүлээн зөвшөөрөгдсөн. Гэтэ энэ дээр нэг анхаарах хэрэгтэй зүйл нь гэр бүлийн хүнээ дагуулж явж ивэл магистр ба түүнээс дээш үеийн түвшиндөө л дагуулж явсан нь бол нийлүү үр дүнтэй. Яагаад гэхээр эхний бэлтгэлээр ингээд дагуулсан явчих юм бол гэр бүлийн хүн нь адилхан 24 цаг ажиллах хэрэгтэй. Бүтэн цагийн ажиллах хэрэг үүсдэггүй байхгүй. Тэгэхээр магистр ба түүнээс дээш түвшинд явчих юм бол гэр бүлийн энэ хүн нь бүтэн цагийн ажиллах хэрэгтэй болчихдог. Тэгэхээр нэг өндөр төлбөртэй сургуульд эхнэр нь магистр сураад нөхөр нь ажил хийдэг ч юм уу те ийм хувилбарууд бол австралиар дүүрэн байдаг. Тэгэхээр энийг анханасаа төлөвлөчих юм бол хамтдаа очиод хамтдаа төлбөрөөдлөө хамтдаа ажиллаад ингээх боломж бол дүүрэн байгаа австрал дээр. ер нь л их нарийн л юм байгаад шүү дээ. Анханасаа л нарийн төлөвлөж шилхий даяар залуучууд өсөж байгаа орн руу төлөвлөж ивэл анханасаа л төлөвлөгөөтэй зөв мэдээлэлтэй, ангалтай мэдлэгтэй мэдээлэлтэй юмаа төлгөө гаргаад явуул болно гэсэн. Виз дууснаас хойш жишээлх юм бол би ингээд байнгын оршин суугч болё гэдэг ч юм уу те. Эсвэл виз дуусны дараа одоо тэдэн жилийн одоо ажиллах хэрэг байгаа шүү гэдэг ч юм уу. Тиймэрхүү боломжийн хувьд ямар хөө байд юм болов. Яагаад нөгөө дэлхийн нийтээр залуучууд Австрал руу ингээд явах сонирхолтой байгаад байна гэхээр төгссний дараахан аюух боломжтой байгаа. Төгссний дараах ажиллах хэрэгтэй виз олгогдчихж байгаа. Дараа нь бүр байнгын оршин суугч болох боломжтой. Байнгын оршин суугчаас дараа нь иргэн нь болох боломжтой гэдэг ийм олон ийм хурц замнал ирээд нэгдчихэж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө л нөгөө дэлхийн нийтээрээ тийш явахыг хүсээд өрсөлдөд байна гэдэг тэрийг хэлээд байгаа. Тэгэхээр төгслийн дараах виз саяхныг хүртэл ер нь ингээд минимум 2 жил сурцсан байх юм бол 2 жил ажиллах хэрэгтэй виз, доктордоо сурцсан байх юм бол 4 жил ажиллах хэрэгтэй виз. Ковидын дараа нэг 2 жил 3 жил болж сонгож Монголын ийм өөрчлөлтүүд аюух ороод исэн. Энэ ажиллах хэрэгтэй визэг бол бүтэн 2 одоо жил сурсан хүн авах хэрэгтэй хамгийн багадаа. Гэтэл энэ саяхан дөрвөн өөрчлөлтөд 35 хүртэлх насных болж байгаа. Тэгэхээр залуучууд 35 хүрэхээс өмнө төгсчих юм бол энэ визийг авах боломж байгаа гэдгээс бодоод эртнээс төлөвлөлөөд явчих хэрэгтэй. Хүмүүсийн гаргадаг алдаанд төлбөрөө бодоод магистра 1 жилээр 1.5 жилээр энэ төр сурчдаг байхгүй. Гэтэл нөгөө нэг визний шаардлага дээрээ хамгийн багадаа 2 жилийн шаардлага тавьдаг гэсэн үг. Тэгэхээр бүтэн 2 жилийн магистр сурч төгссөн байж ш 35 нас хүрээгүй байхдаа нөгөө хүчин ажиллах хэрэгтэй виз авах гэдэг шүү дээ. Гэтэл нөгөө төлбөрөө бодоо мэдхгүй хүмүүс 1 жилээр магистр хамгаалчаад байдаг. Дараа нь нөгөө нэг ийм виз үйд юм мэдээ. Та магистр сурах уу яах уу гэдэг ийм асуудалд орсон хүмүүс аяух байдаг байхгүй Австрал. Тэгэхээр тийм алдаа анханасаа гаргаж болохгүй. Анханасаа тийм визээр ажиллана энэ төр гэж бодох юм бол 2 жилийн магистртай бүтэн явах хэрэгтэй. Түүний дараах нь бол нөгөө байнгын оршин суугчаар яаж үлдэх вэ? Онооны схемд байдаг. За тэгээ байнгын оршин суугчаар үлдээ гэж анханасаа бодж ивэл анханасаа мэрэгжлээ зөв сонгоно гэсэн. Байнгын оршин суугчаар авч үлддэг мэрэгжил гэж байгаа. Шаардлагагүй гэж мэрэгжил байгаа. Тэгэхээр илүү нарийн мэрэгжлүүд, ажиллах хүчин дутмагтай байгаа салбарын хүмүүс тэдрийг л илүү авч үлдэх сонирхолтой гэсэн. Тэгэхээр байнгын оршин суугчаар үлдэх гэж бодж ивэл тэр чиглэл рүү л очиод сураад явчих юм бол ирээдүйн нэгдэн. За тэгээ энэ онооны схем байгаа. Жишээ нь наснаас хамааруулаад энэ ялгаатай оноо гэж байгаа. 60 оноо цуглуулчих юм бол визнийхаа өрсөлтийг эрхэн нэгдэж байгаа. Гэхдээ виза мэдүүллээгээд өгнө гэсэн утгатай биш. Тэндээс сонгоод шалгаруулад ингээд авна штэ. Тэгээ тэрийг албан ёсны мэрэгжлийн хуульчид хийн. Бид нар бол зүгээр ингээд мэдээлэлүүд боловсролын байгууллагаар ийм асуудал оролцохгүй. Жишээ нь насны ингээд схемийг чи харахаар ингэж байгаа сте 18-аас 25 насны хүн 25 оноо. 29-аас 33 30 оноо, 33-аас 40 25 оноо гэх тээ. Энэ оноонууд нь ингээ өөр өөр болчихж байгаа. Тэгэхээр ер нь л ажиллах насны, ажиллах хөдөлмөр эрхлэх туршлагатай хүмүүсийг л авч үлдэх сонирхолтой гэсэн байнгын оршин суугчаар. За дараа нь болох зэрэг ажлын туршлага. Австрал байх тусмаа ажлын туршлага оноо өндөртэй, гадаадад ажилласан ажлын туршлагач тооцогдно. Тэгэхээр яг албан ёсоор нийгмийн даатгалаа бүглүүлээд албан ёсны ажлын туршлага бүтэн цагийн ажлын туршлагатай байх нь дараагийн ирээдүйн виз чинь нэлээд чухал. За боловсролын зэрэг гэхээр дээд боловсролтой байх юм бол 15 оноо, докторийн зэрэгтэй байх юм бол 20 оноо. Ингээ оноонууд нэмэгдээ явчих чинь тий. За нэг бас анхаарах хэрэгтэй байдаг юм нь IELTS-ийн шалгалтын оноо бас юм. IELTS дээр жишээ нь each band 7 оноо авчих юм бол 10 оноо нэмэгдэнэ. Түүнээс доош оноо бол хамаагүй. Each band 8 оноо авчих юм бол 20 оноо нэмэгдэнэ гэдэг. Тэгэхээр залуучууд энийг мэдэхгүй байхаараа IELTS-аа зөвхөн сургуультай тэнцэх гэж 6.5 авчвал тэг хайчдаг байхгүй. Гэтэл ирээдүйд чи байнгын оршин суугчаар үлдэн дараагийн виз авна гэдэг юм бол IELTS-ийг ерөөсөө тавтаал явах хэрэгтэй.
Айлбал өндөр оноо ирээдүйд авах надад хэрэгцээтэй юм байна гэд IELTS PT заавал IELTS биш Cambridge-ийн шалгалт өөр шалгалтууд байгаа. Ямар шалгалт би өгөх боломжтой нэгдгээ сурж явах явцдаа давтаад мартахгүй гэж ингэ явж байгаа юм бол дараа нь виз авахд энэ оноо чи айгүй хэрэгтэй болчихно гэх мэтлэнгээр ийм олон зүйлийг анханасаа төлөвлөөд явах шаардлагатай байгаа. Байнга оршин суугчаар үлдээ, иргэнээр үлдээ энэ гэх юм бол тэгэхээр энэ мэдээллийг анханасаа зөв авчих юм бол төлөвлөгөө зөв гарна. Усны хийдэг алдааг хийхгүй байна. Тэгээ зөв замаар хурдан амжилттай явах боломж нэгдэнэ гэсэн үг. За баярлалаа. За баярлалаа.